Сайн байцгаана өрхөн үзэгчдээ Монголын Мэдээ телевиз цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийн 5 гарагийн дугаараа хүрэхэд бэлэн боллоо. Эхлээд та бүхэнд өнөөдөр үзүүлэх зарим мэдээний товчийг танилцуулъя. За улсын хурлын гишүүн Батцоргийн бүрэн эрхийг төдөлзүүлэх шаардлагагүй гэж улсын хурл үзлээ. Бүртгэлийн хуулийн талаар хууль зүйн дотоод хэргийн дэд сайд Цагийн Хүрдийн зочны цагт өргөдлөө. Улаанбаатар хотын ерөнхий боловсролын сургуулийн ачаалал харилцан адил байгаа тухай алтан хишиг сурвалжлаа. Барилгын материалын 100 айлын захыг нүүлгэн шилжүүлэх асуудал дахин сөхөгдлөө. Шагналаа ухад мөнгө төлөх ёстой юу сэдвийг Цагийн Хүрд онцолж байна. За эдгээр болон бусад мэдээний дэлгэрэнгүй та бүхэн Цагийн Хүрдээс үл авч үзээрэй. За мөн Фэйсбүүк хуудас МНБ Монголын Мэдээ пэйж хуудасаар манай хөтөлбөр та бүхэнд шууд хүрч байгаа. За Фэйсбүүк хуудасаас гадна МНБ Монголын Мэдээ Твиттер хуудасаар та бүхэн санал бодлоо илэрхийлэх бүрэн боломжтой. Эхний мэдээ танилцуулъя. За улсын хурлын чуулганы өнөөдрийн нэгдсэн хуралдаанаар Батчаргалын Батцоргийн улсын хурлын гишүүний бүрэн эрхийг төдөлзүүлэхгүй байхаар шийдвэрлээд байна. Жижиг дунд үйлдвэрийн сантай холбоотой асуудлаар Батчаргалын Батцоригт эрүүгийн хэрэг үүсгэн шалгах шаардлагатай гэж үзэж улсын хурлын гишүүний бүрэн эрхийг нь төдөлзүүлэх хүсэлтийг улсын хурлд гаргасан гэсэн дайлуурыг улсын ерөнхий прокурор инкамглан өгөөд байна. За улсын хурлын зарим гишүүний хувьд жижиг дунд үйлдвэрийн сан болон нийгмийн анхаарал татаж удаан хугацаанд яригдсан бусад хэргийг хуулийн байгууллагын шударгаар шийдвэрлэх шаардлагатай байгааг сануулж байна. Жижиг дунд үйлдвэрийн зээлгээд одоо энэ дээр бас хэвлэлээр бол үнэн худлаа нь мэдэгдэхгүй маш олон юмнууд яваад байна. Тэрийг одоо бүгдийг шалгах боломж байна уу? Манайхан бол хамаарал бүхий компаниас зээл авсан гэдэг хянаад байдаг. Хамааралгүй компаниудаа бас өгсөн байгаа шүү дээ. Ер нь бол гишүүнтэй холбогдолтой асуудлууд бол үзэж шалгаж байгаа. Гэхдээ гишүүн чиглээд тэр үнэндээ одоо эрүүгийн хэрэг үүсгээ шалгаж байгаа асуудлууд бол байхгүй. Ганцхан одоо байгаа нь Батцорг гишүүн шийдвэр гаргасан ийм сайд байсан. Энд одоо холбогдуулаад эрүүгээр үүсгэж ялагчаар татсан учраас би асуудал оруулж ирж байгаа. Хөгжлийн банкыг шалгасан дүнг хууль хяналтын байгууллагуудад жисэн. За тэрнээс хойш бас нэлийн олон асуудлууд яригдсан юм шиг байна. За ингээд энэ шалгалтын дүн одоо ер нь хаана явдаг юм бэ? Энэ хэрэг шалгагдаад шүүх рүү шилжээд эргэж буцаад дахин мөрдөн байцаага ажиллагаа явагдаад одоо дахиад шүүх рүү шилжиж байгаа. За харин төрийн өндөр албан тушаалтнууд оролцсон байж болзошгүй томоохон хэрэгүүдийг шалгаж шийдвэрлэхэд хуулийн хязгаарлагдмал зохицуулалт саад болдог. Цаашид хуулийн алдааг засах шаардлага байна гэдгийг ч улсын ерөнхий прокурор инкамглан тайлбарлаж байна. Цаашид засгийн газрын тусгай сангуудын ил тод байдлыг хангах, тогтолцоог нь сайжруулах, бодлогын зохицуултуудыг хийх. Бас хууль хяналтын байгууллагын хуулийн хүрээнд шударгаар ажиллах шаардлагатай гэсэн байр сууриас улсын хурлын гишүүд хандж байна. Эдийн засгийн тод байдлын хууль гэдэг нэг балаа хууль гаргасан. Бүх гэмт хэргийн үйлдэлээ дарагдуулах боломжийг олгосон. Өршөөлийн хуультай зэрэгцүүлээд ийм өршөөлийн хууль гаргасан. Та нар одоо энэ томчуултаа үзэх гэхэд бол энэ гай болно. Одоо харин биш тийм ээ, энэ бүх тогтолцоо энэ жижиг жидүүгийнхээ асуудлыг энэ жидүүтэй их хурл өнөөдөр эдгэрэх ёстой шүү. Одоо шинэ ерөнхий прокурорын орлогчийн асуудал, ерөнхий аудитор энэ бүх чинь өнөөдөр шийдэгдэхгүй бол энэ чинь манай их хурлын мэдлийн асуудал. Өнөөдөр яаж энэ юм чинь үнэн мөрөнд тогтоох юм бэ? Ийм ярилт. Улсын хурл одоо энэ олон сангуудыг цэгцлэх, энэ дээр засгийн газартайгаа хамтарч ажиллах гээд тэр системийн зохион байгуулалтын тогтолцооны энэ өөрчлөлтийн юмнуудаа сайжруулах юм руугаа шуурх орох хэрэгтэй байна. Тэрнээс 1-2 хүнийг сольж хаснаар асуудал өөрчлөгдөхгүй гэдгийг би бас дахин хэлмээр байна л да. Энэ нэг урдах том хэрэгүүд байна шүү дээ. Бүр хэдэн тэрбум бүр 80-аараа их 80-аар ярьж байгаа хэрэгүүд одоо хүртэл ингээ орж ирэхгүй байгаа нь үнэн шүү дээ. Прокурор тэр хөгжлийн банкных байна, үн тогтворжуулах байна, концесстэй холбоотой байна. Тэр 60 тэрбум байна. Саяын тэр асемийн хэрэгүүд. Асемих гэхэд чинь 400 тэрбум төгрөгөөр найрлцсан шүү дээ. Их хурлын гишүүн гэдэг юмнаа чинь цаад талд байгаа төрийн тогтвортой байдал, сунгагчтай эрхийн асуудал гэдэг юмыг баян будаж явахгүй болдгоо асуудал шүү дээ. Би энэ асуудал холбогдсон гишүүдийг өмөрөд байгаа юм биш. Батцоргийн тухайд бол сайдынхаа хувьд хийсэн үйлдэлийнхээ төлөө өргөдлөө гаргаад өчигдөр огцруулаад улс төрийн хариуцлагыг хүлээлгчлээ шүү дээ. Харин улсын хурл Батчаргалын Батцоргийн улсын хурлын гишүүний бүрэн эрхийг нь төдөлзүүлэх шаардлагагүй гэж үзэж хологдох шийдвэрийг гаргаад байна. Улсын хурлын гишүүний За Монгол улсын ерөнхийлөгч Баттулгаас улсын хурл бүрэн эрхээ хэрэгжүүлэх боломжгүй гэж үзэж өөрөө тарах шийдвэр гаргахыг улсын хурл санал болгох тухай асуудлыг зөвшөлдсөөр хариулсан албан бичигт Монгол улсын хурлын дарга энэ хуралд хариу өгчээ. Энэ хариуд Монгол улсын үндсэн хуулийн дагуу бүрдсэн энэ улсын хурлын чуулганы нэгдсэн болон байнгын дээд түр хороодын хуралдаа хэвэн явагдаж эдийн засаг нийгмийн тулгамдсан асуудлыг тухай бүртэн шийдвэрлэн ажиллаж байгаа тул Монгол улсын хурл бүрэн эрхээ хэрэгжүүлэх боломжгүй гэж үзэх үндэслэл байхгүй. Монгол улсын хурлдах олонхын бүлэгч бас энэхүү асуудлыг хэлэлцэж
дээрх байр суурьтай байгаагаа илэрхийлсэн болно. Иймд Монгол Улсын их хурлыг бүрэн эрхээ хэрэгжүүлэх боломжгүй гэж үзэн өөрөө тарах шийдвэр гаргах асуудлаар тантай санал нийлэхгүй байгаагаа үүгээр уламжилж байна гэжээ. Улсын их хурл бүрэн эрхээ хэрэгжүүлж эхэлснээс хойш ээлж тулан ээлж тусаар нийт 8 удаа чуулж, байнгын дэд түр хороод 583 удаа, 529 цаг орчим, нэгдсэн хуралдаан 152 удаа, 648 орчим цаг хуралдаж нийтдээ 965 хууль тогтоол батлан гаргасан байна. Дараагийн мэдээ танилцуулъя. Улсын хурлын гишүүн Мөнхбат 3 тэрбум төгрөгийн үнэтэй орон сууцны байр худалдан авсан мэтээр олон нийтийн цахим сүлжээгээр мэдээлсэн. Энэ бол ташаа мэдээлэл гэж эрхэм гишүүн мэдэгдээд байна. Улсын хурлын гишүүнээр сонгогдох үедээ нийслэлийн хангуул дүүргийн нутаг дэвсгэрт хамаардаг зайсангийн орчимд орон сууцны байртай байсан. Харин дараа нь тухайн байраа сольж олимпийн гудамжинд байртай болсон. Гэхдээ хууль ёсны дагуу худалдаж авсан гэж Улсын хурлын гишүүн Мөнхбат тайлбарлаж байна. 13 дугаар хорооллын натуурын зам гэж яриад байгаа шүү дээ, гүүр гарсан. Тэрний тэнд байдаг ийм байранд бол худалдаж авч орсон юм аа. Тэгээд ингэж орохдоо бол энэ Seoul Royal County-д байдаг энэ байраа худалдаж борлуулсан. За эннийхээ мөнгийг бид нар бол энэ байрыг худалдаж авах зориулсан. За дээрээс нь бол манай гэр бүлийн хүний нэр дээр бас оёмл нэхмэл шүлжимлийн ийм жижигхэн үйлдвэр үйлчилгээний ийм үйл ажиллагаа явуулдаг компани байдаг. За эннийхээ тодорхой хэмжээний тоног төхөөрөмжүүдийг бол бид нар бас худалдсан байж байгаа. За дээрээс нь бол бид бүхэн ярьж байгаа. За энэ байранд бас мөнгө нэмэрлэх хэрэгтэй болсон учраас банкнаас тухайн худалдаж авч байгаа байраа барьцаанд тавьж ингээд мөнгө зээлсэн 150 мянган долларыг бол зээлж авсан байж байгаа. Тэгээ ингэж энэ байрыг худалдаж авсан юм аа. Улсын хурлын чуулганы хуралдааны үеэр жижиг дунд үйлдвэрийн сангийн асуудлаар шүүмжилттэй байр суурийг илэрхийлж үг хэлсэн. За үүнээс болоод миний эсрэг сөрөг ташаа мэдээллүүдийг цахим сүлжээгээр дамжуулан олон нийтэд тарааж байна гэж Улсын хурлын гишүүн Мөнхбат мэдэгдээд байна. За хөтөлбөрийн үндэсний намын дотоод зохион байгуулалттай холбоотой асуудлаар өнөөдөр мэдээлэл хийлээ. Өмнө нь тус намын дараагаар Ганбаатар ажиллаж байсан боловч өөр намд нэгдэж өнгөрсөн онд хөтөлбөрийн үндэсний намын дараагаар найдлааг сонгосон. Дараагаа сонгож намын дотоод үтэц шинжилэлт хэвийн хийж. За үйл ажиллагаанд орсон тул цаашид зорилгынхоо төлөө тууштай ажиллах болно гэж тус намын гишүүд хэлж байлаа. Тэд эхний ээлжинд жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сантай холбоотой асуудлыг цэгцэлнэ гэж хэвлэлийн баг хурлын үеэр мэдгэлээ. Монгол бичгийн хэрэглээг нэмэгдүүлэхэд чиглэсэн ерөнхийлөгчийн зарлиг болон холбогдох хуулийн хэрэгжилтийг хангах шаардлагатай гэж олон нийт төрийн байгууллагын болон эрдэмтэн судлаачид үзэж байна. Энэ талаар өнөөдөр ерөнхийлөгчийн намын газрын нэргэдэх иргэний танхимд болсон хэлэлцүүлгийн үеэр яригдлаа. Монгол Улсын ерөнхийлөгчийн гаргасан зарилгаар бол Монгол бичгийн цахим кодыг хэрэглэх үндэсний стандартыг боловсруулах, үндэсний хөтөлбөр боловсруулан батлах чиг үүргийг хологдох байгууллагуудад өгөөд байгаа юм. За бас албан байгууллага аж ахуйн нэгж болон гудамж талбай нэр хаяг бүтээгдэхүүний шошго зар сурталчилгааг үндэсний бичгээр бичиж хэвшүүлэх үүргийг төрийн тэргүүн өгсөн байна. За тухайн зарлиг болон монгол хэлний тухай хуулийн хэрэгжилт хангалтгүй байгааг ерөнхийлөгчийн зөвлөх хул нь тайлбарлаж байна. Хуулиар үүрэг хүлээсэн байгууллагууд нь бол үүрэгт ажиллаа хийж эхлүүлээгүй, чухамхүү яг ямар өөрийн хүлээсэн үүргийнхээ заалтаач мэдэхгүй иймэрхүү хэмжээнд байгаа нь бол нэг харамсалтай. Тэгэхээр бид нар бүх шатанда үндэсний хэл бичгээн сурах, эрчимжүүлэх тэр хуулийн заалтууд, ерөнхийлөгчийн зарилгын тэр заалтуудыг нэн яралтай хэрэгжүүлж эхлэх тийм цаг болоод байна. Боловсрол соёлын тухайн спортын яамны төлөөллийн мэдээллээс үзвэл Монгол бичгийн хэрэглээг нэмэгдүүлэх ерөнхийлөгчийн зарлиг шийдвэрийн хэрэгжилт 60% байна. За цаашид Монгол бичгийн хэрэглээг нэмэгдүүлэх үүднээс бодлогын оновчтой зохицуултуудыг хийх хэрэгтэй гэж эрдэмтэд судлаачдын төлөөлөл үзэж байна. За төрийн албан хаагчдын бүх шатны юмыг хамруулна гэдээ урдсан. Эцэгчүүд өвөмнэрийг бас хамруулах хэрэгтэй. Ингэх юм бол бүх нийтээрээ зүтгэж чадах юм бол энэ Монгол бичгийн системд орж чадна шүү дээ. Энэ сургалтын орчинд зөвхөн монгол бичгийн хичээл биш бусад хичээл тухайлбал тоо, математик, биологийн хичээлийн 10% нь юм уу 20% нь хос бичгээр бичсэн тодорхойлт байж болно. Энэ нь бол ерөөсөө тухайн багш бай сурагч нар өөрсдөө бол монгол бичгийг сурах маш боломж нэгдэж байгаа гэж ойлгохтой.
За харин боловсрол соёлын тухайн спортын яамныхны боловсруулсан үндэсний хөтөлбөрийн төслөөр бол Монгол бичгийн сургалтын чанар хамрагдалтын хүрээг нэмэгдүүлэх хэрэглээг нь тэлхэж чиглэсэн олон талын зохицуултыг тусгах саналтай. Одоо эрдэнэт судлаачдын тавьж байгаагаар зөвхөн 6-аас 12 дугаар анги гэхгүй бүх төвшөнд нь монгол бичгийн хичээлийг ордог болгох чиглэлээр саналууд ирж байгаа. Дээрээс нь залгамж холбоотой ихтэй сургуулиудад монгол бичгийн хичээл ордог байхын юмнууд ирж байгаа. Энийг ч гэсэн бид нараас хөтөлбөртэй туслах санал авч байна. За холбогдох хуулиар бол уйгуржин монгол бичгийг 2025 оноос эхлэн төрийн албан бичиг хэрэг хөтлөхөд хэрэглэх 2030 он гэхэд бүх нийтийн хэрэглээнд нэвтрүүлэх зорилтыг тавиад байгаа юм. Бүртгэлийн хуулийн талаар цагийн урд эрх зүйн булангаар онцоллоо. Зочноор хууль зүйн дотоод хэргийн дэд сайд Инх баяр оролцсон. Төрийн бас байгууллагууд мөнгө угааж байна уу? За төрийн бас байгууллагууд хувь хүмүүс өргөмжил шагналыг мөнгөөр үнэлж тариф тогтоосон буруу жишг нийгэм тогтож байна. Үүнээс үүдэж шагнал үнгүйдэж иргэдийн дунд мөнгө байвал ямар ч шагнал өргөмжлөлийг худалдаад авч болно гэсэн ойлголт бий болжээ. Шагнал авахд мөнгө төлөх ёстой юу сэдвээр бид дараах сурвалжилгыг бэлтгэлээ. Улсын хэмжээнд өнөөдрийн байдлаар 20 мянган орчим төрийн бас байгууллага улсын бүртгэлтэй байгаагийн идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа нь 15 мянган орчим төрийн бас байгууллага байна. За ашигын төлөө бус гэдэг хэрнээ ашигын төлөө үйл ажиллагаа явуулж иргэдэд өргөмжлөл шагналыг үн хүргэж худалдаж ашиг олдог. За төрийн бас байгууллагууд олширсан байна. За нэгэн төрийн бас байгууллагын хүмүүс сумын хөгшчүүдийг алдаршуулъя гэж хэлээд үр хүүхдүүдэд нь аав ээжтэй хайртай бол мөнгө төлөөд өргөмжлөл шагнал аав, ачиг нь хариул гэх мэтээр санал тавьсан нэгэн жишээг одоо хүргэе. Нэг төрийн бас байгууллагаас 120 мянган төгрөг төлөөд ингрийн тэмдэг өргөмжлөл өгнө гэсэн. Тэгээд хөдөөнийхэн чинь хамаг гоё хувцас өмсөд үр хүүхдээ дагуулаад энэ төр хэл одоо их сайхан юм болно гэж ирдэг. Тэгэл тэгсэн нэг тэр такс максыг өөрсдөөс нь авдаг. Тэгээ надад бол нэг тийм бас нэг сайхан хүнд хүртээмжтэй бас нэг тийм асуудал биш юм уу гэж би хараад тухайн үед болж ирсэн. Ийм бүх газар их байна. Энэ бол олон байгаа. Тэзэгслэг хэрэгтэй энийг бол. Танаад одоо ямар өргөмжлөл дээр байт юм бол нэг тэр өргөмжлөл дээр гардуулуулах тийм үйл ажиллагаа хийх ямар боломж байт юм бол гэж асуух гэдэг. Үр хүүхдүүдтэй ярьж байгаа шагналын зардал цаанаасаа одоо шийдвэртэй тийм зардлууд биелдэг. 60 мянгаас эхлээл 600 мянга хүртэл байгаа бах тий. Та нар өөрсдөө 550-аар хийх юм уу 350-аар хийх юм уу тэрийг өөрсдөө л мэднэ шүү дээ тий. Өөдөө харин дээлийн өнгөтэй ингээд сайхан ээж ингэж шагнуулъя гэх юм бол 550 мянган төгрөг байж байгаа. Зарим төрийн бас байгууллагууд энэ мэт ашигын төлөө улаарч аав ээж ах トゥ хамаатан садан анд нөхөдгээд хатуухан хэлэхэд гэрийн тижээмэл амьтдад нь хүртэл өргөмжлөл шагналыг мөнгө өгч байвал гой чамин нэргөөд гардуулан өгөхөд бэлэн байна. За өөрөөр хэлбэл ямар ч татвар төлдөггүй төрийн бас байгууллагууд энэ жишгээр мөнгө угааж байгаа нь манай нийгмийн бас нэг харамсалтай дүр төрх гэдгийг иргэд хэлж байна. Ямар хэрэгцээг өргөмжл тараагаад ямар хэрэг байх юм? Бага шүү дээ. Бид тэрийг өөрөө нүдэрээ харж ирсэн ч мэдээ ш. Бид нэг шиг тэтгэврээр л амьдарч идэг улсад хэдийдэн тэрийг худалдаж авах юм. Тэр бол байж болохгүй юм. За яг мөнгөтэй нөө худалдаад авдаг байх. Манай шиг бол тэрний хэрэг байхгүй. Одоо ингээ янз янзын өргөмжлөлийг хийгээд үр хүүхдүүдээс мөнгө татан авж байгаа энэ байдал бол үнэхээр зохистой зүйл биш ээ. Насаараа хөдөлмөрлөлчөө тэрийг үнэлүүлж чадахгүй үр хүүхдээс мөнгө авч үнэлүүлнэ гэдэг чинь гутам шиг байна. Төрийн бас байгууллагын тухай хууль эрх зүйн орчныг боловсронгуй болохоор бас хууль зүйн дотоод хэргийн юм ажиллаж байгаа. За бид бас хуулийн төслийн нэрийг ашигын төлөө бас хууль этгээдийн тухай гэдэг нэрээр боловсруулад одоо яамныхаа цахим сайтад хийцэн байна бас хурал зөвлөгөөнүүд хийж байгаа. Тэгэхээр ер нь цаашдаа төрийн бас байгууллага үйл ажиллагаагаа яаж явуулах вэ? Үйл ажиллагааныхаа олсон орлогыг ямар үйл ажиллагаанууд явуулж болохгүй вэ? Олсон орлогоо дөрөндөө заасан үйл ажиллагаанд хэрхэн яаж зарцуулах вэ? Үүн тавих хяналт нь юу байх юм бэ гэдэг зүйлүүдийг илүү их тодорхой болгох л асуудал байгаа. Монголчууд бид жилийн 365 хоногт сар бүрл ямар нэгэн тэмдэглэлт баяр тэмдэглэдэг. За энэ баярыг далимдуулан мөнгө олох гэсэн өргөмжлөл шагнал барьсан хүмүүс ойширдог. За төрийн бас байгууллагын үйл ажиллагаанд ийм арга замаар мөнгө босгож болохгүй гэж тусгаагүй нь тэдэнд олз олдог байна. За энэ мэтчлэн хууль эрх зүйн орчинд боловсронгуй болгох шаардлагатай олон асуудал байгаа. Тиймээс Монголын Мэдээллийн Цагийн Хүрд мэдээллийн хөтөлбөр 7 хоногийн 5 гараг бүр эрх зүйн болон үзэгч та бүхэнд хүргэж байгаа. Энэ удаа эрх зүйн болон хүргэхээр сурвалжлагч Үүлэн Солонгос студид ажиллаж байна. Ороо минь хүргэе.
Цагийн Хүрдийн хууль эргэцэн бол анхны дугаараа та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. За энэ удаа бид 11-р сарын 1-ний өдрөөс хэрэгжиж байгаа улсын бүртгэлийн багц хуультай холбоотой мэдээллийг хүргэх болно. За үзэгч та бүхэнд энэ удаа бид хуулийн этгээдийн улсын бүртгэлийн тухай хуулиас хуулийн онцлог зүйл заалтууд за иргэн та бидэнд ямар үр ашигтай байх вэ? Энэ чиглэлээр мэдээллийг хүргэх болно. Тэгэхээр үзэгч та бүхэнд сануулгын үүднээс дэлгэцэн дээр мэдээлэл өгч байна. Тэгэхээр улсын бүртгэлийн багц хуульд улсын бүртгэлийн ерөнхий хууль, иргэний улсын бүртгэлийн тухай хууль, эд хөрөнгийн улсын бүртгэлийн харилцааг зохицуулсан хууль, за бидний дурдсан хуулийн этгээдийн улсын бүртгэлийн тухай хууль багтаж байгаа юм а. Тэгэхээр үзэгч та бүхэн санаж байгаа жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас улсын хурал болон засгийн газрын нэр бүхий гишүүдийн хамаарал бүхий компани зээл авсан асуудал олон нийтийн анхаарлын төвд орж иргэд олон энэ асуудалд их шүүмжлэлтэй хандаж байгаа. Тэгвэл өмнө нь хуулийн этгээдийн бараг бүх мэдээлэл нь бол хаалттай байдаг гэсэн бол 11-р сарын 1-ний өдрөөс эхлээд иргэн та бидэнд нээлттэй болж байгаа юм. Өөрөөр хэлэх юм бол бүртгэлцэг имэн захим сайт руу ороод харахад бүх мэдээлэл нь та аваад авах боломж нь бол нээгдсэн байгаа юм. Хууль хэрэгжиж эхэлсэнтэй холбогдуулаад иргэд энэ талаар хэр мэдээлэлтэй байгааг бид тодруулсан юм. Мэдээлэл байна би. За саяхнаас л нэг компани бичвэрээр боловсруулж өгч байгаа. Тийм болохоор яг шинжилэн зохицуулт гэж тийм хуулийн хүрээнд бол яг зохицуулаад байгаа харилцааг бол сайн мэдэхгүй байгаа байхгүй. Ямар ч мэддэхгүй болгоно. Сая бол ингээл бүртгүүлсэн чинь гайгүй юмнууд ингээс бүртгүүлчихлээ шүү дээ. Одоо тэгээ өгөөд цаашаа юу шаардах юм гэхгүй л. Тэгэхээр шүүхийн үйл ажиллагааг ч гэсэн хөнгөвчлөхөд энэ хуулиас томоохон ахиц дэвшил болсон гэж хэлж болох юм. За шүүхтээр очиод хэрэг маргаантайгаа компани нь хаяг нь олддгоо, байршил нь олддгоо, үүнээс олж хэрэг маргаан удаашрах, хойшлох бас ийм нөхцөл байдал бий болдог. Үүнээс олж шүүхэд хандсан иргэн ч цаг хугацаагаа алддаг ийм байдлууд бол энэ хууль хэрэгжиж эхэлснээр бол байхгүй болж байгаа юм. Үзэж та бүхэнд бид хуулийн этгээдийн улсын бүртгэлийн газрын дарга болормоогийн яриаг үзүүлье. Хуулийн этгээд хаягийн өөрчлөлт орсон бол өөр газар шилжиж очсон бол тэр өөрчлөлтөө манайд ажлын 15 хоногийн дотор бүртгүүлж явж явах ёстой. Бүртгүүлэхгүйгээс болоо ямар үр дагавар үүсэх вэ гэхээр нэгдүгээр төр чинь манайд нөгөө хуучин хаяг нь бүртгэлтэй байгаад байна гэсэн. Хоёрдугаар сар зөрчлийн хуулиар 501-тэй тэнцэх хэмжээний торгуул ногдохоор байж байгаа. Тэгэхээр манай студид хууль зүйн дотоод хэргийн дэд сайд энэ хоёр ажиллаж байна. Одоо жишээ нь яг энэ бүртгэлцэг юм байна гэж сайт байж байна. Бид нар яаж ашиглах юм? Та энэ дээрээс мэдээлэл өргөөл. За энэ хуулийн ерөөсөө хамгийн гол давуу тал юу вэ? Иргэн давуу тал юу вэ гэхээр тэр өөрт байгаа мэдээллийг буюу бүртгэлийн байгууллагт байгаа мэдээллийг иргэний шаардахгүй. Нээлттэй мэдээллийг энэ сайтны дээд болонд байгаа нээлттэй мэдээлэл гэдэг. Энэ нээлттэй мэдээлэл гэдэг дээр хэсэгтэр дарангууд энд бол олон нийтэд бүрэн нээлттэй байгаа. Мэдээллүүдийг орж авна. Нэрийн сан, хаягийн бүртгэлүүд байна. Эд хөрөнгийн бүртгэлийн мэдээллүүд байна. Өөрөөр хэлбэл магадгүй нэг иргэн орон сууцаа зараа гэж зар харж болно. Худалдаж авах гээд орон сууц зарна гэсэн зар хараад энэ үнэхээр тэр хүний нэр дээр байна уу? Барьцаанд байна уу? Худлаа залих гэж гинүү гэдгийг эндээс ороо харцж болно. Өөрөөр хэлбэл барьцаалагдсан байна уу? Энэ тэнд барьцаалагдсан байна уу? Түүхэн ямар үнэтэй гэсэн энэ мэдээллүүдийг эндээс өнгөө ороо харцж болно. Ямар хуулийн этгээдийг хайх вэ гэдэг энэ жишээлбэл ингээд хайжч болно. Жишээл би ингээд Чингис гэдэг нэр орсон. Жишээлбэл ямар хуулийн этгээд бол Монгол улсад байна тийм 178 мянган хуулийн этгээд дотор ингээд гараад ирж байна тийм ээ. Чингис хаан судалгааны төв, хэзэн Чингис групп. Чингис туур. За ингээд энэс хэд байна? 90 гаруй байна тийм ээ. За 91 байгууллага байдаг юм байна. Чингис гэдэг нэртэй. За тэгээд энэ за илүү мэдээллийг яаж. За Mongolian Чингис партнер энэ бол хуулийн фирм шиг байна тийм. За энэ хэний нэр дээр байна гингүүд ийм 3 хүн үүсгэн байгуулсан бай. Тэ? За энэ гүйцэтгэх удирдлагт нь ямар хүмүүс ажиллаж байна? Хуулийн мэргэжлийн үйл ажиллагаа эрхлэх үйл ажиллагааг 15 оны 11 сараас ийм хаягн дээр гүйцэтгэх захирал нь байна гэдэг. Ингээд мэдээлэл нь гараад ирж байна. Энэ мэдээлэл өөрөө нээлттэй болж байна гэдэг юу хэлж байна гэхээр урд нь бол манайхын мөнгө угаах ба авилга албан тушаалч ба олон асуудал дээр хаалттай байдал нь өөрөө энэ төрлийн гэмт хэрэгүүдийг хөөгшүүлдэг байсан. Энэ мэдээлэл болоод эрэхтэй зэрэгтэй жишээлбэл иргэд өөрсдөө ороод хөл мэдээлэл сэтгүүлч байж иргэдч бай ингээд сая жижиг дүнс дээр хэн гэдэг улс төрчийн нэр дээр тэр зээл авсан компаниуд байна гэдэг энэ манай сайт руу ороод үзээд эхэлсэн байна. Тэрийг олон нийт гаргаад эхэлчих. Өөрөөр хэлбэл энэ асуудал нь юу вэ гэхээр асуудлыг зөвхөн хуулийн хяналтын байгууллага урд нь үздэг хаалттай байсан мэдээллийг иргэдийн өөрсдийнх нь тэр эрхэнд шилэн болгож өгч байгаа.
одоо нэлээд тийм богшсон байсан. Тэр асуудлууд үндсэндээ одоо ингээд ил тодолоод эхнээсээ гişүүд уучлалт гуйгаад ялцсан хариуцлага хүлээж уучлаарай гэдэг тайлбарыг хэлж эхэллээ шүү дээ. Тэгэхээр өмнө нь одоо юу гэдгийг компани дээд удирдлага буюу энэ төлөөлөн удирдах зөвлөлт жишээ нь хин байдгийн бэ гэдэг мэдээлэл хүртэл олон нийтэд ил тод бус байдаг байсан. Тэгэхээр энэ мэдээлэл хүртэл одоо ил тод болж байгаа юм шүү дээ. Одоо жишээлбэл ингээд ашигт малтмалын лиценз хэн эзэмшиж байна? Нэг 30 гэрүүл гэдэг чинь одоо хинбэ гээд ашигт малтмалын лиценз хамгийн ихээр эзэмшиж байгаа компаниудыг гарангууд баахан ингээ X тийм компаниудын нэр гараад идэг. Иргэд болохоор яг энэ компани ард үүсгэн байгуулсан хийн эзэн хинбэ гэдгийг мэддэг байхгүй. Тэрийг яаж мэдэх боломжтой хэрэг энэ байхгүй. Тэр компанийн нэрийн саяны хэлсэнчлийн нээлттэй мэдээллийн санд оруулаа тавилаа энэ бичлээ шууд нэр нь шууд гараад ирж байгаа. Яг энэ одоо захим сайт бүртгэл цэгмэнийг иргэд одоо шууд гэрийнхэн компьютероос ч юм уу гар утаснаас ороод ашиглахад ямар нэгэн хүндрэл байгаа юу? Бас зарим нэгэн тохиолдлоор бол сайжруулах шаардлага байна гэдэг асуудлыг мэдээж сайжруулах шаардлага бол байгаа. Үзэгчдээ та бүхэндээ бид хуулийн этгээд улсын бүртгэлтэй холбоотой хууль хэрэгжиж эхэлсэн. За энэ хууль бидэнд иргэн та бидэнд ямар даваа тал бий болгож байгааг хууль эргэцэн болондоо хөндлөө. Тэгэхээр миний авсан мэдээлэлээр жилдээ 15,000 хуулийн этгээд байгуулагддаг гэсэн ийм мэдээлэл байгаа юм. Тэгэхээр яг хууль хэрэгжиж эхэлснээр зарим одоо маш олон төрийн бас байгууллага эзэмшдэг хүмүүс бол төрийн бас байгууллага татан буулгаад эхэлсэн гэсэн ийм мэдээлэл байгаа маа. Үзэгч та бүхэнд баярлалаа. Ерөнхий боловсролын сургуулийн ачаалал харилцан адилгүй байна. Эрчим хүчний шин төв ашиглалтанд орлоо. 100 айлыг нүүлгэх шийдвэр амьдрал дээр хэрэгжихгүй байсаар байна. За эдгээр мэдээний дэлгэрэнгүй бид та бүхэнд энэ хэсэг төрөх болно. Барилгын материалын 100 айлын захыг хотоос гаргах тухай одоогоос 4 жилийн өмнө яригдж эхэлсэн үе үеийн нийслэлийн удирдлагууд хотын бусад байх, эмх замбраагүй барилгын материалын захыг нүүлгэн шилжүүлэх тухай шийдвэр гаргадагч нөхцөл байдал хэвээрээ үргэлжилсээр байгаа. За өнөөдөр ч мөн ялгаагүй нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас гарсан ажлын хэсэг 100 айлын барилгын материалын захыг нүүлгэн шилжүүлэх тухай дахин сөглөө. Эхлээд 2 жилийн өмнө 100 айлыг нүүлгэх асуудалд албаныхан ямар тайлбар өгч байсныг одоо үзүүлье. Эрсдэл учруулж байгаа одоо будаг найруулдаг жишээ нь тийм үү? Будгийн найруулдаг үйлдвэр байдаг юм уу? Бөөнөр нь худалдаалдаг одоо барилгын материал байдаг юм уу? Эдрийг бол одоо олсцсон дөрвүүдээ тухайлбал одоо налаах дөрвөлөө одоо нүүлгэн шилжүүлэх тийм ажлыг бол хийнэ. 100 айлыг нүүлгэн шилжүүлэх ажлыг налаах дүүрэг төвлөрүүлэхээр нийслэлээс шийдвэрлсэн байдаг. Энэ хугацаанд дөрвтэй бүтээн байгуулалт хууль журмын хэрэгжилт хангалтгүй байсан гэдгийг зарим их сурвалжууд шүүмжилж байна. 2020 он гэхэд барилгын материалын бөөний худалдааны төвийг барьж дуусгана гэж байсан. Бодит байдал дээр нөгөө л хөл ихтэй хог шороотой гудамж өөрчлөгдөөгүй хэвээрээ. Тэгвэл одоо тэгэхээр олон жил ярьлаа, одоо бид нар болиё. Энийг ажил хэрэг болгоод гүйцэтгэх гэсэн байдлаар одоо он гараад үндсэндээ одоо 10 сар орчим бид нар ажиллаж байгаа юм. За ажиллаж байгаа хугацаанд бол баггүй ажлууд зохион байгуулагч төлөвлөгдөж ингэж ирсэн. Эдэн баан ч гэсэн гүйцэтгэж тодорхой хэмжээнд одоо 50 орчим хувийн гүйцэтгэлтэй ингээд ажлууд явж байна. Ажлын хэсгийн хурлын үеэр мэрэгжлийн ялтын газраас 100 айл орчимд худалдаа эрхлэж байгаа иргэд аж ахуй нэгжийн үйл ажиллагаанд шалгалт хийснээ танилцууллаа. Зөрчил дутагдал өнөөдрийн хүртэл гарсаар л байна. Чулуу дээврийн төмрийн үйлдвэрүүд эрүүл ухаан хамгаалтын бүсийн стандартыг зөрчиж үйл ажиллагаа явуулж байна гэдэг бол одоогор хараахан ардаагүй. Эдгээр аж ахуй нэгжүүдэд бид бол прокурорын тогтоол хөрвүүлж суурьчийн бүсээс гарах шаардлага тавьсан. Одоо хүртэл энэ бол хэрэгжээгүй байна. Худалдаа эрхлэгчдийн зүгээс 40-50 км алс нүх боломжгүй гэсэн байр суурь дээрээ байсаар л байна. Зөрчил гаргадагч тэд 4500 хүн ажиллаж байгаа эрх ашгаа нэн тэргуунд ярьж байлаа. Хотын өнгө үзэмж дахин төлөвлөлт өөрчлөлт шинжилтийг хийгээд хойрог ханддаг худалдаа эрхлэгчид өнгөрсөн зуунд хийдэг байсан гар дээрх 8-аа үргэлжлүүлсээр л байна. 100 айлаас өөр газар байж байгаа бүх дэлгүүрийг нүүлгэх үү? Нүүлгэж чадахгүй шүү дээ. Ажлын хэсгийн өгсөн мэдээлэлээр налаах руу аж үйлдвэрийн парк байгуулах шийдвэр гарсантай холбоотойгоор зарим ажлуудыг дуусгасан байна. Тухайлбал 4.5 км автоцсан барихтай холбоотой зургийн ажлыг дуусгаж барилгын ажлыг эхлүүлжээ. Дараа нь дулааны асуудлыг шийдвэрлэх юм байна. Цахилгаан дамжуулах үндэсний сүлжээ төрийн өмч төвцөөд компани 2 дугаар байрныхаа нээлтийг өнөөдөр хийлээ. Энэ шинэ байр тус компанийн хуучин лабораторийн суурин дээр баригдаж, эрчим хүчний зориулалтаар ашиглах стандартын шаардлага хангасан 3 давхар байр юм байна.
Цахилгаан дамжуулан үндэсний сүлжээ компани өндөр хүчтэйг турших шинэ лабораторитой боллоо. Монгол улсын сум суурин газрын 80 орчим хувийг эрчим хүчээр хангадаг энэ компанийн аюулгүй ажиллагаа найдвартай түгээлтийг хэмжих учиртай энэ лаборатори эрчим хүчний тоолуур, хэмжил зүй, өндөр хүчтэйг хамгийн сүүлийн үеийн тоног төхөөрөмжөөр турших боломжтой болжээ. Яг үүнтэй зэрэгцээд 1000 гаруй ажилтан албан хаагчдаа зориулсан хэд хэдэн шинэ бүтээн байгуулалт хийсэн байна. Цаг зав зөв өнгөрөх. За цайны газартай болж давхар биеийн дэвшин спортын зал, дулаан гараж, түүн дээр нэмээд дахиад эрлийн хамгаалалт автоматикийн хэмжлийн лаборатори шинээр нээгдэж ингэж ажилтанд орж байгаа. Ажилтныхаа ажиллах нөхцөл орчмыг сайжруулсан ийм нийгмийн асуудлыг шийдэх ийм том асуудал болоод өдөр болж байгаа. Сайн шандын нефт боловсруулах цогцлборын дид станц, агаарын шугам, оюу толгой, таван толгой, мандал говьд дид станц, ханган бүсийн салбар, говийн бүсийн салбартаа офисын барилга гээд цахилгаан дамжуулах үндэсний сүлжээ компанийн бүтээн байгуулалтын ажлууд үргэлжилсээр байна. Тусгай хэрэгцээ боловсруулалтын 25 дугаар сургуульд 140 гаруй сая төгрөгийн тоног төхөөрөмж, мөн шинжилтийн ажил хийлээ. Толгуур эрхний хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн сурах орчин чиглэсэн цахилгаан шат зориултын бариул, алхад сурахад дэмжлэг үзүүлэх төхөөрөмжүүдийг шийдсэн байна. Сургуульд одоогоор 250 гаруй сурагч суралцдаг. 25 дугаар сургууль оюуны болон хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд боловсрол олох үүднээс 1967 онд ашиглаж төлөвлөсөн. Хөгжлийн бэрхшээл нь хүндэрч хавсарсан байх тусмаа орчны сайжруулалтыг хэрэгцээ илүү нэмэгддэг байна. Зарим хүүхдүүд заавал багш эцэгхийн тусламжтайгаар хоол ундаа идэж уух, суух, босох гээд бэрхшээлүүд олон. Сургуулийн орчин нөхцөл сайжирснаар хүүхдүүд илүү хичээл сургалтад анхаарал хандуулах боломжтой болж байгаа юм байна. Дараагийн мэдээ танилцуулъя. За өнгөрсөн жилдээ харьцуулахад ерөнхий боловсролын сургууль 16-гаар нэмэгдсэн гэсэн хэдий ч өнөөдөр нийтдээ 23 сургууль 3 ээлжээр хичээлж байна. Манай сурвалжлах хэсэг энэ удаа хотын төв болон захын сургуулийн ачааллыг харьцуулан сурвалжилсан байна. Хайластад байрлах ерөнхий боловсролын 49-р сургуулийн төгсөх 12-р анги 21 сурагчтай. Харин Сүхбаатар дүүрэгт байрлах 3-р сургуулийн төгсөх 12-р анги 42 сурагчтай хичээлж байна. Энэ хоёр сургуулийн анги дүүргэлтийг бас нэг жишээгээр үзүүлж болох юм. Хотын захад байрлах 49-р сургуульд 1-р ангид 142 хүүхэд сурч байгаа бол 3-р сургуульд 2 дахин их хүүхэд сурч байх жишээтэй. Бидний харьцуулалт хийсэн тухайн хоёр сургуулийн багш нар дараах тайлбарыг өгч байлаа. Харьцангуй төвийн сургуулийг бодвол ачаал багтай, дундаж тоол 28.3 хүүхэд байдаг. Ингээр багш нарын маань ачаал бол харьцангуй гайгүй байдаг. За тэгээд эсмийн анги байхгүй болохоор манай төгсгийн ангийн хүүхдүүд бол нэлээд хичээлдээ анхаарах боломжтой өдөөс хойш. Ерөнхийдөө бол хамран сургах тойргийн Сүхбаатар дүүргийн 10, 11-р хороо. За тухайн одоо заасан гудамжны хүүхдүүд бол хамран сургах тойрогт байдаг. Гэлээгтээ бол хамран сургах тойргийн бүх хүүхдүүд бол одоо энэ сургууль бас дийлэн хамрагдахгүй байна. Тийм учраас бол бас өөр орчмын зарим одоо тойргийн бус хүүхдүүд бол бас явж байгаа тал бол байх. За нийслэлийн захын дүүрэгт 1-р ангид 1 ангид 30 хүүхэд сурж байна. За тэгвэл төвийн дүүрэгт за 1-р ангид 50 гаруй хүүхэд хичээлж байгаамаа. За тэгвэл за хамран сурах тойрогтой хүүхэд хэрхэн сурах ёстойг ямар хууль журам байгааг нийслэлийн боловсролын газраас тодруулъя. Хамран сурах тойргийн тушаал гаргаж байгаа. За энэ тушаал гаргадын гол шалтгаан юу гэхээр ерөөсөө тухайн Улаанбаатар хотод байгаа бүх хороод бүх байруудыг тодорхой нэг сургуульд харьяалуулж байгаа. Тэгээд тухайн сургуулийн хувьд бол юу гэхээр тухайн өөрийнхөө хамран сурах тойргийнхаа бүх хүүхдийг заавал илсүүлнэ. Дээрх жишээгээр нийслэлд зарим эцэг эхчүүд өөрийн ажилтай ойр сургалтын чанар зэрэг олон шалтгааны улмаас хотын төв болон захын дүүрэгт байрлах сургуулийн ачаалал зөрүүтэй байна. Хүүхдээ сайн сургуульд өгөх нь эцэг эхийн эрх. Гэтэл бүх сургуулийг сайн гих төвшөнд авч явж чадахгүй байгаа нь ачааллыг ийхүү харилцан адилгүй нөхцөлд хүргэж байна. Нийслэлийн бас тодорхой сургуулиуд ийм ачаал байдаг. Тэгээ хүүхдүүдээ бүхэл хүмүүс одоо өөрсдөө хүүхдүүдийг өгч гэсэн юм бодлого байгаа. Тэгэхээр бид нарын барьж байгаа бодлого бүх сургуулиудыг ижил төвшөнд байлгах, стандартын хангалтыг сайжруулах, тухайн сургуулийн чанарыг дээшлүүлэх ийм чиглэлтэй байгаа. За улсын хэмжээнд ерөнхий боловсролын сургуульд хамрагдаж байгаа нийт хүүхдүүдийн 50 гаруй хувь нь орон нутагт сурч байгаа. За хотод үүсэж байгаа ачааллын харилцан адилгүй байдал хөдөө орон нутагт ч мөн байна. Тухайлбал Төв аймгийн 27 суманд 20 орчим мянган хүүхэд сурч байгаа. Тэгвэл азлагдсан баг руу ангид үүргэлт бага байдгаас төвийн сургуулиудын ачаал нэмэгдэж байгааг Төв аймаг дахь манай сэтгүүлч Саран Чимэг сурвалжилсан байна. Төвийн
Төв аймгийн 100 мод сумын 5 дугаар сургууль дээр хүрэлцэн ирээд байна. 5 дугаар сургуулийн хувьд бол өнөөдрийн байдлаар 23 бүлэгт 605 хүүхэд суралцдаг юм байна. Зарим талаараа 1-р ангид 20 хүүхэдтэй байж байгаа 4-5 дугаар ангидаа 30 гаруй хүүхэдтэй болох цаашлаад буцаад дунд ангид орохтой багасах тохиолдлууд ажиглагддаг. Энэ нь бол эцэг эхчүүд нэг талаараа төвийн сургуульд хүүхдээ өгөх сонирхолтой, захын сургуулиудад өгөхөд зөөхөд хүндрэлтэй байдаг гэсэн асуудлуудыг тавьж байна. Тиймээс захын сургуулиуд төвийн сургуулиудаас арай бага хүүхэдтэй байх тохиолдлууд байдаг юм байна. Төв аймгийн Сэргэлэн сумын анги дүүргэлт харьцангуй бага нэг ангид 5-аас 10 хүүхэд хичээлж байна. Энэ нь аймгийн төв ойрхон тул эцэг эхчүүд төв рүүгээ хүүхдээ сургах хүсэлтэй байдгаас үүдэлтэй юм. Харин Төв аймгийн 100 мод хотод хүмүүн цогцлбор сургуульд нэг ангид дунджаар 40-оос 50 хүүхэд сурч байна. 2 дугаар ангид хоёулаа 15 хүүхэд байсан шүү дээ. Тий, одоогийн байдлаар тийм яваад байгаа юм. Бид нар одоо энэ маань бас энэ мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төв нь нөгөө нэг юутай санхүүжилт одоо тэтгэлэгтэй болсонтой холбогдуулаад бас нэлээд олон хүүхэд сая дөнгөж 1-р улирал дуусангууд бас нэг 5-6 хүүхэд маань Месүт рүү шилжиж явсантай холбоотойгоор одоо энэ ангиа бас нийлүүлэх гээд ингээ 2-р улиралд тийм шийдвэр гаргах гал байж байна. Сумын сургуулийн бага ангид ч мөн ялгаагүй цөөн сурагчтай байна. Эндээс үзэхэд 40 хүүхдэд 8 хичээлээр 8 багш зааж байхад зарим сургуульд ердөө 10 хүрэхгүй хүүхдэд 8 багш хичээл зааж байна. Ийм ялгаатай ачааллын нөхцөл байдал цааш ямар үр дагаварт хүрэх болохыг бид энэ сэдвээр үргэлжлүүлэн сурвалжилна. За сумын сургуулийн бага ангид ч мөн ялгаагүй цөөн сурагчтай байгаа. Эндээс үзэхэд 40 хүүхдэд 8 хичээлээр 8 багш зааж байхад зарим сургуульд ердөө 10 хүрэхгүй хүүхдэд 8 багш хичээл зааж байна. Ийм ялгаатай ачааллын нөхцөл байдал цаашид ямар үр дагавар хүргэж болохыг бид энэ сэдвээр үргэлжлүүлэн сурвалжлах болно. За суурьшмал амьдрал монголчуудын эрүүл мэндийн нөхцөл байдалд ихээхэн өөрчлөлт авчирч байгаа. Манай улсын хүн амын насваралтын зөнхлөх шалтгааны 1-дүгээрт зүрх судасны өвчин ордог байна. Зөвхөн энэ тоо баримт биднийг ахуй амьдралдаа өөрчлөлт оруулахыг шаардаж байгаа. Тиймээс эрүүл мэндийн яам өдөрт 10,000 алхалт уриалгыг дэвшүүлж байгаа юм байна. Эврика эрдэм шинжилгээний их хурал боллоо. Урамлын гаралтай хүнсний бүтээгдэхүүний аюулгүй байдлыг хэлэлцлээ. За эдгээр болон бусад мэдээний дэлгэрэнгүй танилцуулъя. За нийгэм эдийн засгийн бүтээн байгуулалтад хувь нэмрээ оруулах зорилготой Эврика 2018 эрдэм шинжилгээний их хурал улсын хурлын даргын ивэлдор төрийн ордонд болсон. Эрдэмтэд малын гаралтай түүхий эдийг шинжлэх ухааны аргаар боловсруулж олон салбарт ашиглах боломж бий гэдгийг онцолж байна. Түүнчлэн орон нутгийн цахилгаан эрчим хүчний хэдийн төлөвийг тооцоолох аргачлалыг боловсруулсан зэрэг Монгол эрдэмтдийн цаг зав өөгүй хөдөлмөрийн үр дүнг Эврикагаар танилцуулсан юм. Монгол эрдэмтэн адууны цус ясны гурлаар инженерийн шугам сүлжээний гэмтлийг засварлахад ашиглах органик наалт зохион бүтээжээ. Шугам сүлжээний гадна дотор талд үүсдэг хагаралт, цууралт, цооролт зэрэг гэмтлийг богино хугацаанд түргэн шуурхай засварлах шаардлагатай байдаг. Яг ийм үед дээрх наалтыг ашиглах юм а. Баатар Сүрэн багш энэ наалтныхаа туршилтыг 2004 онд Архангай аймгийн төвлөрсөн цэвэр ус хангамжийн сүлжээний төвд хийсэн. Ингэхдээ төв шугамд үүссэн цууралтад наалтаанааж усны алдагдлыг зогсоосон байна. Туршилт амжилттай үргэлжилж 13 жилийн турш хэвийн нөхцөлийг хангаан ажиллаж байна. Инженерийн шугам сүлжээ маань бол манай Монгол улсын хэмжээнд бол маш их олон жилийн насжилттай болсон байдаг. Энэ гэмтлийг арилгахын тулд бол яг өхөр адууны цус ясны гурлын хариуцсан энэ харилцааны наалтаар бол маш хурдан хугацаанд бол энэ гэмтлийг арилгаж энд инженерийн байгууламжийн шугам сүлжээнд ашиглах юм бүрэн болцоотой гэдэг ийм судалгаа шинжилгээний ажил хийгээд сая ингээр Эврика 2018 эрдэм шинжилгээний оролт дэлбэл тавилаа. Баян-Онгор аймгийнхан цахилгааны хангамжийн ачааллаа 2030 он хүртэл урт хугацаагаар төлөвлөж, бүтээн байгуулалтын ажлаа үр дүнтэй аргаар хийх боломж бүрдлээ. Учир нь гавьяа тогш содном дорж энэ аймгийн 2018-аас 30 он хүртэлх цахилгаан хангамжийн ачааллын хэтийн төлөвийг тодорхойлох судалгаа гэжээ. Аймгийн цахилгааны ачаалал дотоодын нийт бүтээгдэхүүн хүн амын тоо нөлөөлдөг тул шинжлэх ухааны аргаар маш нарын тооцоолол хийж дээрх судалгааг хийсэн байна.
тухайн одоо аймаг сум болвол өөрсдийнхөө дээрх үзүүлэлтүүдийг болвол дурын одоо цагт бол тодорхойлох ийм боломж олгож байгаа. Үүгээр зарахгүй бас бусад аймагуудын хувьд болвол энэ судалгааг болвол бас хэрэгжүүлж болох ийм боломж олгож байгаамаа. Еврика 2018 эрдэм шинжилгээний хуралд оюутан залуус багш судлаачид нээлттэй оролцож судалгааны үр дүнгээ танилцуулсан. Инхдээ эрүүл мэнд, соёл урлаг, барилга, хот төлөвлөлт, дэд бүтцгээд томоохон 9 салбар тулгамдж байгаа асуудлыг шийдвэрлэх арга замыг эрэлхийлсэн байна. Монголын залуучуудын холбоо Еврика 2018 эрдэм шинжилгээний хурлыг 24 дахь жилдээ амжилттай зохион байгуулж байна. Хэл шинжилгээ ухааны доктор профессор Санжаагийн Мэндисний 70 жилийн ой зориулсан эрдэм шинжилгээний хурал боллоо. Тэрээр нутгийн аюулгүйн авиазын судлалд олон нээлт судалгааны ажил хийсэн анхны эрдэмтдийн нэг юм байна. Чихнүү чимэг болсон аюулгүй сайхан монгол хэл минь солонгийн олон өнгийн гэрэл мэт нутгийн аюулгуудаас бүрддэг. Монгол хэл үндсэндээ халах, ойрд, дөрв гэсэн нутгийн аюулгуудтай. Нутгийн аюулгүй болгон өөрсдийн гэсэн өрмөц ялгаатай. Хүн ардан ч гэсэн бусдаас ялгарах зан заншилтай байдаг. Энэ бүгд нь профессор Санжаагийн нутгийн аюулгүйн судалгааны ажлаас тодорхой харагддаг гэдгийг хуралд оролцогчид хэлж байлаа. Нутгийн аюулгүй гэдэг хичээлийг одоо яг л өнгөтөр гэж залуучууд ярьдаг нүдэнд харагдтал заадаг байсан да. Тэгээ би багшийнхаа тэр авиазын нутгийн аюулгүй судалгаа гэсэн тэр мэргэжлийг өвлж авсан. Тэгээ одоо багшийнхаа хэмжээнд хүрэхгүй ч гэсэн ойртохын төлөө л ингэж ажиллаж амьдарч багшийнхаа нэр төрийг унгаахгүй эрдэм сургаалыг нь цааш үргэлжлүүлэхийг хичээж явна да. Энд огч маань өөрөө энэ 70 үеийг одоо салмжин хүмүүлэгч олон эрдэмтдийг бол төрүүлсэн 10 гаруй одоо эрдэмтдийг бол одоо төрүүлсэн одоо төрүүчийн эрдэмтэд нь бол одоо өөрийнх нь бүтээлүүдийг хүн авиан зүйн чиглэлээр яг одоо дагнан суралцж байгаа одоо олон эрдэмтэд байгаа. Монгол хэлний авиа зүйн судлалд өөрийн хувь нэмрээ оруулсан түүнийг хамтран зүтгэгчд нь амин чимээ гэж нэрлэдэг. Хэл шинжилгээ ухааны салбарт өөрийн гэсэн амин чимээг бий болгож чадсан гэдгийг хэлж байлаа. Өөрийнхөө нээсэн судалгааны суурь судалгаа дээр нь өөрийнхөө энэ хийсэн том бүтээлүүд энэ ондол нээлтээрээ хэл шинжилгээний ухаанд өөрийн гэсэн амин чимээг чимээг үхнээр гаргаж өгсөн ийм сут эрдэмт юм аа. Эрдэм шинжилгээний хуралд 30 гаруй судлаачид өөрсдийн судалгааны ажлуудаас танилцуулсан. Энэ үеэр хэл шинжилгээ ухааны доктор профессор Санжаагийн 70 насны ой зориулсан баримтат киног хуралд ирсэн зочдод үзүүллээ. Та бидний өдөр тутам хэрэгжилж байгаа ургамлын гаралтай хүнсний бүтээгдэхүүн ямар ч химийн бодисгүй байх ёстой. Гэтэл мэргэжлийн хяналт ерөнхий газрын хяналт шалгалтаар худалдааны төвүүдэд борлуулж байгаа зарим хүнсний ногоо пестицидын агуулмжтай болохыг тогтоожээ. Уг нь идэхэд бэлэн болсон хүнсний ногооноос пестицид илрэх ёсгүй гэж мэргэжлэнүүд онцолж байна. Газар тариалан эрхэлж байгаа 2000 гаруй аж ахуй нэгж байдаг. Жил бүр тарьсан хүнсний ногооныхоо аюулгүй байдлын тайлан гаргаж өгөх үүрэгтэй. Учир нь хүнсний ногоог химийн бодис буюу пестицид ашиглан тариалсан бол гарал үүсэл хүний эрүүл мэндэд аюулгүй байх нөхцөлийг бүрэн хангасан байх шаардлагатай. Гэтэл өнгөрсөн жил дээрх аж ахуй нэгжийн 500 орчим нь ямар нэр төрлийн пестицид ашигласнаа тайландаа дурдаагүй байна. Бүртгэл хөтлөх энэ хүнсний ногооны аюулгүй байдлынхаа хөтлөх энэ асуудал дээр ингээд үн шинжилгээ хийхэд үндсэндээ нэг 56 орчим хувийн хэрэгжилттэй байгаа. 305 дээжинд бол шинжилгээ хийж үзсэн. За үүнээс бол 305-д бол нэг 20 орчим дээжинд бол пестицид илэрсэн боловч энэ нь бол зөвшөөрөгдөх хэмжээндээ илэрсэн байгаа. Монгол улс ургамал хамгаалах зорилгоор 160 гаруй нэр төрлийн химийн бодис импортоор оруулж ирдэг. Гэтэл зарим химийн бодисыг гадны улсууд хэрэглэхээс татгалзаж эхэлсэн тухай хэвлэл мэдээллийн хэрэгсэлд гарч эхэлжээ. Тиймээс эдгээр химийн бодисны жагсаалтаа эргэж нэгтлэх цаг нь болсныг онцолж байлаа. Цаашдаа олон улсын түвшинд ямар арга хэмжээнүүдийг авч яах, ямар бодисыг хэрэгжилж, энэ бодисын Монгол улсад хэрэгжиж байгаа бодисын зохистой хэрэглэн зохистой байна уу гэдэг энэ талаараа бол уулзалтаа хийж байгаа. Цаашдаа арга хэмжээнийхээ талаар ч гэсэн бас энэ уулзалтаас бас зөвлөмж гаргаж танилцуулахаар ингэж бэлдэж байгаа. Бид жимсгний хэрэгцээнийхээ ердөө 1.5%-ийг дотоодоос ангадаг. Тиймээс импортын жимсний хяналтыг чангадахыг мэргэжлийн байгууллагууд анхаарууллаа. Ургамал хорой цээртэй энэ өвчин хачигтай зүйлүүд илэрхүүл бид нар хил дээрээс нь бол буцаага явуулчихдаг. Дотоод хяналтан дээр явж байгаа үед бас энэ будаа, алим зэрэг юмнуудаас бол одоо хачиг ийм илэрчсэн тохиолдол эднэрийг бол мэргэжлийн хяналтын байгууллага тухайн үед нь бол устгал хийгдэл ингэ явж байгаа. Хилцүүлэгт оролцогчид зөрчлийн тухай хуульд ургамлын гаралтай хүнсний бүтээгдэхүүний гарал үүссэн гэрчилгээ авах журмыг зөрчсөн тохиолдолд ноогдуулах хариуцлагын заалт оруулах, хил дээр хураагдсан химийн бодисыг хоргоожуулах,
устгалын асуудалд хяналт тавих. За мөн сүүлийн үеийн дэвшилтэд техник технологи ашиглаж энэ хүрээнд хүний нөөцөө бэлтгэх асуудлыг хөндөж байлаа. Иргэн үзэгчдээ цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр олон улсын мэдээлэлээр үргэлжилж байна. Гадаад мэдээ хөрөхээр тоймч цогтой студид ажиллаж байна. Орой минь төргий. Орой минь төргий. За тэгэхээр Америкийн нэгдсэн улсад завсрын сонгуулийн үр дүн эхнээс гарч эхэлж явах шиг байна. Энэ сонгуульд ер нь яг хэн ялваа? За Америкийн нэгдсэн улсад завсрын сонгуул бол энэ бол конгрессийн сонгуул юм. За энэ сонгуульд бол одоо конгрессийн доод танхимд бол ардчсан намынхын ялалт байгууллаа. За сенатад бол харин бүгд найрамдах нам арай суудлын олонтой ингээд явж байна. За яагаад энэ ер нь энэ сонгуул яагаад энэ ерөнхийлөгчийн бүрэн эрхийн хугацаа эхлээд 2 жилийн дараа болдог вэ гэвэл тэр утгаараа энэ сонгуулийг бол завсрын сонгуул гэж нэрлсэн. За энэ сонгуульд бол үндсэндээ тухайн одоо засгийн эрх бариад 2 жил болж байгаа ерөнхийлөгчийн үйл ажиллагаанд бол ер нь дэлгэрэнгүй одоо үнэлэлт өгөх ийм боломж нээгдэж ирдэг. Ийм учраас бол энэ сонгуулийг бол завсрын сонгуул гэж нэрлсэн байдаг. За дээрэс нь бол ерөнхийдөө энэ завсрын сонгуул бол Америкийн нэгдсэн улсад одоо тэгш тоотой он жилүүдийн 11 дугаар сарын эхний мегмагаарт болдгоороо бас онцлогтой юм. За ер нь бол бас бид нар ярьдаг өндөр жил гэж байдаг. За өндөр жилд бол үндсэндээ ийм сонгуул өндөр жилд явагдахад бол ерөнхийлөгчийн сонгуультай бол давхцаж явагдаж байдаг. Ийм утгаараа энэ сонгуулийг бол одоо нийт үндэстний санал хураалт гэж нэрлэдэг. Харин одоо нам буюу одоо энэ жилтэй адил ийм жил болж байгаа сонгуулийг бол одоо завсрын сонгуулаа гэж нэрлсэн ийм байдаг юм аа. За ерөнхийдөө бол энэ сонгуульд ялсан нам нь үндсэндээ улс эх орны цаашдын одоо эдийн засаг улс төр одоо бүхэл салбарын зүг чигийг бол одоо тодорхойлж өгдөг ийм асуудал байдаг юм. За ямар ч байсан хэрвээ одоо конгресст одоо олонх болж чадсан нам бол үндсэндээ улс орны бол хөгжлийг бол зохицуулаад цаашаа явдаг. За мөн улс төрийн одоо ер нь дотоод гадаад бодлогыг ерөнхий үндсэн чиглэлийг нь бол өгөөд явцдаг. Ийм учир шалтгаантай ийм сонгуул байдаг юм аа. За хэрвээ ерөнхийлөгчтэй одоо сөрөг хүчин болох нам конгресст одоо олонх болж чадсан тохиолдолд ерөнхийлөгчд бас баггүй үйл ажиллагаагаа явуулахад хүндрэл учруулдаг. Ерөнхийлөгчийн зүгээл тавьсан бүхэл одоо санаачлагыг бол үндсэндээ сөрөг хүчин одоо хилцэж байна гэсэн үг. Ингээд сөрөг хүчин зарим нэг асуудлыг одоо хүлээн зөвшөөрөхгүй байгаа үед бол бас баггүй хүндрэл бэрхшээл учрах ийм магадлал өндөр байдаг юм аа. За ямар ч байсан конгрессийг одоо хяналтанд авахын тулд аль нэг нам улс төрийн хүчин бол сенатад дор хаяж 51 суудлаа авах ёстой. За тэгвэл энэ удаагийн сенатын сонгуульд бол бүгд найрамдах нам бол үндсэндээ ялалт байгуулчлаа. За бүгд найрамдах нам бол сенатын сонгуульд бол олон хул чадсан. Тэр утгаараа сенатын тал дээр бол дээд танхим бол үндсэндээ сенатын сонгуулийн бүгд найрамдагчдын хяналтанд бол тэр чигээрээ байна гэсэн үг юм. За одоо сенатын сонгуульд бүгд найрамдах нам бол 51 санал авсан. За ардчсан нам 44 санал авсан. Ийм учраас сенат бол үндсэндээ бүгд найрамдах намын хяналтанд байна гэсэн үг. Тэгвэл төлөөлөгчдийн танхимын сонгуул дээр бол ардчсан нам бол ялсан. Та бүхэн энд одоо зураг дээрээс харж байгаа ардчсан нам одоогийн байдлаар бол нэг 221 санал авчаад байна. Бүгд найрамдагчид бол 199 санал авсан. Хэдийгээр Америкийн нэгдсэн улсын газрын зургийг харахад ер нь тэр чигээрээ улаан бүгд найрамдах намын тэмдэглэгээ одоо өнгө харагдаж байгаа ч гэсэн ер нь бол төлөөлөгчдийн танхимын сонгуульд бол үндсэндээ ардчсан нам бол төлөөлөгчдийн танхимын хяналтандаа бүрэн авч чадлаа гэсэн ийм зүйл бол ажиглагдж байгаа маа. За яагаад одоо ардчсан нам одоо жишээлбэл сенатад одоо төлөөлөгчдийн танхимд олон холлоо гэдэг одоо ямар шүү одоо ашиг байдгийм бэ гэсэн ийм асуулт бас тавигдж магадгүй. За тэгвэл энэ төлөөлөгчдийн танхимд олон хосон нам бол үндсэндээ төлөөлөгчдийн танхимын даргаыг сонгодог өөрийнхөө зүгээс, намынхаа зүгээс. За дээрээс нь одоо төлөөлөгчдийн танхимын манайхаар бол одоо парламентын бүх одоо байнгын хороодын дарга нарыг бол ардчсан нам өөрөөсөө тавьж жишээтэй. Тэгээд ерөөсөө үндсэндээ энд бол бүгд найрамдах намын үүрэг орол баг оролцоогүй шахуу болоод ирдэг. За хэдийгээр бүгд найрамдах намаас ерөнхийлөгчийн зүгээс ямар нэгэн санаачлаг гарлаа гэхэд бол олонхын асуудал байр сууринаас ардчсан нам бол тэрэн дээр хориг тавих ийм асуудлууд бас яригдаад ирж байгаа маа. За
яг хэрвээ одоо эдгээр сонгуулийн үр дүн гарсан ч гэсэн хэрвээ бүгд найрамдагчуд Конгрессийн дээд доод танхимд хяналтандаа автсан байсан бол үндсэндээ Трампын хэрэгжүүлэх бодлого одоо арга барил одоо бүх юм одоо баттай суйртай байх ийм боломж байлаа. За одоо хэдийгээр одоо бас Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн Трампын одоо зарим нэг шийдвэрүүдийг бол мэдээж хэрэг ардчилсан намынхан одоо цаашид бол бас жоохон эсэргүүцэх хандлага бол маш ихээр ажиглагдсан. За жишээлбэл одоо Мексик Америкийн залгаа хилдээгүүр одоо хан барих гэдэг асуудал байна. Энэ бүгдийг бол ардчилсан намынхан бол бас жоохон сөргөөр хандаж байгаа. За энэ дэгээр асуудлууд бас цаашлаад янз бүр байж болох талтай юм аа. За дээрэс нь бас энэ ардчилсан намынхан сүүлийн үед бол Дональд Трамптай холбоотой бас зарим нэг одоо хэрэг гэж хэлж болох юм а да. Ийм асуудлууд байгаа. Тэр нь бол одоо нөгөө ерөнхийлөгчийн сонгуулийн сурталчилгааны үеэр бол Оросын талынхны хакеруудын дэмжлэгийг авсан гэх мэт ийм одоо маргаан зөрчилдөөн бий. Энэ хэрэгтэй холбоотой асуудал бас нэлээдгүй бэрхшээлтэй тулгарч болох юм а гэсэн ийм асуудал үүсээд байгаа юм. За ямар ч үсэн энэ удаагийн завсрын сонгуульд бол Америкийн ардчилсан нам бол бүрэн ялд байгууллаа гэж хэлнэ. Тэгэхээр дараагийн бас нэг анхаарал татсан мэдээлэл бол Польш улс Европын холбооноос гарч болзошгүй гэсэн мэдээлэл бас олон улсын анхаарлын төвд байна. Энэ тухайд дэлгэрэнгүй мэдээлэл өгөө. За тэгээ энэ бол саяхнаас яригдчихсан асуудал да. Польш улс болон Брюсселийн хооронд бол зарим нэг асуудал дээр жоохон маргаан тогтсон байгаа. Энэс үүдэлтэйгээр Польш улс хэрвээ бидэнд ингэж шахалт үзүүлээд их юм бол бид Европын холбооноос гарна шүү гэсэн ийм сүрдүүлэг маягийн анхааруулга хийсэн л дээ. За Польш улс Брюссельтэй дэгдсэн маргаанаас болж Европын холбооноос гарахад тун ойрхон байгаа тухай Европын зөвлөлийн тэргүүн Дональд Туск мэдгдсэн. За Тускийн хэлж байгаагаар хэрвээ Польшийн улс төрчид Европын холбооны удирдлагатай эв зүгээ олж чадахгүй бол Польш улс Европын холбооноос гарах буюу одоо полексит гэдэг болж энэ нь одоо ноцтой аюул учруулж болох юм байна. За Европын зөвлөлийн тэргүүний үзэж байгаагаар Польшийн эрх баригч намын удирдагч Ярослав Качинский гүн ангалын ирэмгээр явж за ингэснээр өчүүхэн алдаанаас болж Польш улсыг Европын холбооноос гаргах үйл явцыг өдөөж магадгүй байгаа юм байна. Европын холбоо Польш улсыг Их Британтай адил ямар ч хамаагүй үнээр үлдээхийг нэг их хүсэхгүй байх. Үүнээс л би маш их болгоомжилж байна гэж Туск мэдгдсэн. За сүүлийн үед Польш улс дөрвөгчд хүлээн авахаас татгалцсан хуучин тус улсын ерөнхий сайд байсан Дональд Тускийг маш их шүүмжилдэг зэрэгээс үүдэж Европын холбооноос гарах асуудал байнгын шахуу тавигдж ирсэн байгаа. За гэтэл эрх баригч эрх зүй шудраг ёс намын шүүхийн салбарт өөрчлөлт шинжил хийх шийдвэр Еврокомиссийн баггүй дургүй хүргэсэн юм а. За энэ шийдвэрийн дүнд Польшийн дээд шүүхийн шүүгчдийн 3/1 нь хугацаанаас өмнө ажилласаа халагдахад өрсөн. За Еврокомисс Польшийн эрх баригчдын шүүхийн шинжилгээг хүрээнд баталсан 13 хууль ёсыг дээдлэх зарчмыг зөрчиж шүүхийн системийг улс төрөлжүүлэх боломж олгож байна хэмээн үзэж Европын зөвлөлд Польш улс санал өгөх эрхийг нь цуцлах үйл явцыг эхлүүлэхээр шийдсэн. За өнгөрсөн 8 дугаар сард Еврокомисс Польшийн эрх баригчдад шүүхийн шинжилгээг Европын холбооны зүгээс тавьж буй шаардлагын дагуу хийхэд 1 сарын хугацаа өгсөн байдаг юм а. За эрхэм үзэгчдээ цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр спортын мэдээгээр үргэлжилж байна. Спортын мэдээлэл сүргээр ерөөлт студид ажиллаж байна. Орой минь хүргэе. За орой минь хүргэе. Бас нийт үзэгчдээ орой минь хүргэе. Эхлээд үзэгч та бүхэндээ дэлхийн дахин дөрвсөн спортын онцлог үйл явдал тэмцээн уралдааны мэдээлэлээс үзүүлье. Европын хөлбөмбөгийн холбооны хамгийн нэрвэттэй
Монголын мэдээ телевиз даваагаас баасан гарагт өдөр бүр 11-ээс 14 цагийн хооронд мэдээллийн шууд хөтөлбөрөөр хүргэж байна. Монголын мэдээг DD-шийн 7, Sky Media-гийн 11, Univision-ийн 13, Сансарын 3, MNBC кабелийн 41 дэх сувгаас хүлээн авч үзээрэй. Олон улсад томоохон бүтээн байгуулалт чиглэг бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн санхүүжилтийг хөрөнгөний зах зээлээс босгодог жишг байдаг. Монголын хөрөнгөний зах зээлч бас сүүлийн жилүүдэд эрчимтэй хөгжиж байгаа. Хөрөнгөний зах зээлийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг шин тутам эдийн засгийн МЮОНРТ-ийн хүргэх болно. Дотоодын банкны салбарт одоогийн байдлаар 10 гаруй арилжааны банк үйл ажиллагаа явуулж байна. Энэ салбар санхүүгийн зах зээлийн нийт активын 95%-ийг дангаар эзэлж байгаа юм а. Банкны салбартай холбоотой сүүлийн үеийн мэдээллийг эдийн засгийн тойвоор. Монгол улсын эдийн засгийг 2018 онд 5%-аар 2019 онд 6.3%-аар өснө гэсэн тооцооллыг олон улсын валютын сангаас гаргаад байна. Бид эдийн засгийнхаа өсөлтийг тогтвортой байлгахын тулд юун дээр анхаарч хэрхэн ажиллаж байна вэ? Эдийн засгийн тойм олон улсын шинжээчид эдийн засагчдын байр суурьтайгаар хүргэх болно. Монголын Мэдээ телевизийн орон нутгийн мэдээ хөтөлбөр Монгол орны 21 аймагаас өөрийн тусгай сурвалжлагч нарийнхаа газар дээрээс нь бэлтгэсэн мэдээллийг бодиттой шуурхаагаар үзэгч та бүхэнд хүргэх болно. Анхангаа аймаг дахь сэтгүүлч анх манлай. Монголын Мэдээд сурвалжлагч Саран Чимэг. Монголын Мэдээ сувгийн сурвалжлагч Наран Цэцэг. 2017 оны Монгол улсын шилдэг аймаг Өмнөг аймагаас Дархуул аймаг дахь сурвалжлагч буян шиг мэдээлж байна. Улсын хөгжил сумаас сумын хөгжил багаас эхэлнэ. Говьалтай аймгийн 18 сум 2 тосгон 84 багийн ард иргэдийн аж амьдрал цаг үеийн мэдээллийг 200 га талбайг нь хашаажуулж 22 хуудгийг гаргахтай. Онцлог үйл явдлын мэдээллийг бэлтгэн өргөнэ. Орон нутгийн мэдээ хөтөлбөрийг үзэгч та бүхэн даваа саваг баасан гаргуудын 19 цаг 40 минутаас хүлээн авч үзээрэй. Монголын Мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөр 2017 оны 3 дугаар сарын 25-наас нэвтрүүлж эхэлсэн. Хөтөлбөрөө даваагаас баасан гарагт 18 цагаас үзэгч танд шууд хүрч байна. Тухайн өдөр эх оронд болоод олон улсад өрнөсөн үйл явдлуудаас олонний анхаарлыг татсан онцлог 3-5 үйл явдлын эргэн тойронд тоймчид мэдээллийг бэлтгэн хүргэж байна. Үйл явдал хэрхэн өрнөв? Үүнтэй холбоотойгоор өмнө нь юу болж өнгөрсөн? Ирээдүйд хэрхэн өрнөх хандлагатай байна вэ гэдгийг тоймчид олон талаас нь анализ хийж үзэгчдэд дүгнэлт хийх боломжийг олгосон бүтэн 1 цагийн хөтөлбөрийг өдөр бүр алгасахгүй хүргэсээр байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз 50 жилийн түүхтэй Монгол улсын болон олон улсын хагас 100 жилийн түүхийн дуу дүрсний үнэт тарихыг бидэнд байна. Энэ бол тойм тайлбар хөтөлбөрийн гол агуулгын нэг хэсэг юм. Монголын Мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөрийг тоймч алдан гэрэл, цэнд, сэтгүүлч үр цайх, олон улсын тоймч цогтоо, төвшин жаргал, редактор Ариун Чимэг нар үзэгч танд хүргэж байна. Нийгэмд өрнөж байгаа хамгийн их анхаарал татсан ард иргэдийн эрх ашигтай холбоотой сэдвийг халуун сэдэв нэвтрүүлгээр онцолдог. Олон талын их сурвалж үйл явдлын газар дээр нь очиж иргэдийг бид сонсно. Иргэн таны эрх зөрчигдөж байвал бидэнд танд. Авилга, ашиг сонирхол, чимээгүй өргсөн хууль бус шийдвэр, хүүхдийн эрх гээд олон сэдвийн хүрээнд ард иргэдийн өмнөөс бид асуух болно. Халуун сэдвийн сурвалжлагыг 7 хоног бүр их сурвалжуудтайгаа уулзсан нэвтрүүлгээ бэлтгэж байна. Бидний хамгийн гол их сурвалж нь иргэн та. Баасан гарагийн халуун сэдв нэвтрүүлэг танд хүрэх боллоо. Монголын Мэдээ телевиз даваагаас баасан гарагт өдөр бүр 11-ээс 14 цагийн хооронд мэдээллийн шууд хөтөлбөрөөр хүргэж байна. Монголын Мэдээг DD-шийн 7, Sky Media-гийн 11, Univision-ийн 13, Сансарын 3, MNBC кабелийн 41 дэх сувгаас хүлээн авч үзээрэй. Олон улсад томоохон бүтээн байгуулалт чиглэг бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн санхүүжилтийг хөрөнгөний зах зээлээс босгодог жишг байдаг. Монголын хөрөнгөний зах зээлч бас сүүлийн жилүүдэд эрчимтэй хөгжиж байгаа. Хөрөнгөний зах зээлийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг шин тутам эдийн засгийн МЮОНРТ-ийн хүргэх болно. Дотоодын банкны салбарт одоогийн байдлаар 10 гаруй арилжааны банк үйл ажиллагаа явуулж байна. Энэ салбар санхүүгийн зах зээлийн нийт активын 95%-ийг дангаар эзэлж байгаа юм а. Банкны салбартай холбоотой сүүлийн үеийн мэдээллийг эдийн засгийн тойвоор. Монгол улсын эдийн засгийг 2018 онд 5%-аар 2019 онд 6.3%-аар өснө гэсэн тооцооллыг олон улсын валютын сангаас гаргаад байна. Бид эдийн засгийнхаа өсөлтийг тогтвортой байлгахын тулд юун дээр анхаарч хэрхэн ажиллаж байна вэ? Эдийн засгийн тойм олон улсын шинжээчид эдийн засагчдын байр суурьтайгаар хүргэх болно.
спортын төв сургууль Монголын үндэсний олимпийн академиас хүндэтгэл үзүүлдэг уламжлалтай. Тус ёслолын арга хэмжээг 5 дахь жилдээ зохион байгууллаа. Энэхүү арга хэмжээний үеэр Олимпийн наадмын анхны медальтнууд болон оролцогчид ерөнхий боловсролын сургуулийн сурагчид болон оюутан залуустай нээлттэй уулзалт зохион байгуулж залуу тамирчдад зөвлөгөө өглөө. Мөн энэ үеэр Монголын үндэсний олимпийн орооны мэрэгжилтэн гомдорж 1964-1968 оны үйл зууны олимпийн наадамд оролцсон баг тамирчдын үзүүлсэн амжилт түүхэн ач холбогдол сэдвээр илтгэл тавьж хэлэлцүүлэг өрнүүллээ. Энэ нь бол анхны олимпиад оролцох хүмүүс олон улсын амжилтыг төхөөлж очих ийм л гол зорилготой очсон даа гэдэг миний хувьд бол тийм. Тэгээд 480 м гүйлтэнд анх Японы студент оролцож эхэлсэн даа. Тэгээд энэ гэлэгтээ 480 м улсын рекордыг шинжлэн тогтоосон. Одоо 400 м одоо 40 жил эвдэгдэг хэвээр байгаа. Оюутан байхдаа Австрийн суваг олимпиад 19 настай. Одоо цааны анхны эмэгтэй замын гаргаж очив. Наанаг олон улсын тэмцээнд ороод Польшаас сар бэлтгэл хийгээд тэгээ энэ сувагт очиод тэр Монголынхаа одоо тугийг байрлуулна, туга мандуулаад тэр стадионд орж яхач бас л одоо гайхамшигл гэж хэлгээс 5 твийн 5 цагирган дор ийм олон улсууд ингэж цугулдаг. Би ч хөдөөний одоо морь унж өссөн хөдөөний хүүхэд байхгүй юу? Тэгээ одоо тийм юмд ороод явж яхах ч одоо хүн одоо ерөөс огшхос өөр юм байхгүй юм байна лээ. 1964 оны Инсбрукийн өвлийн олимпийн наадамд манай улсаас 15 тамирч оролцсон бол Токиогийн зуны олимпийн наадамд 21 тамирчин, 1968 оны өвлийн олимпийн наадамд 8 тамирч оролцсон бол зуны олимпийн наадамд 16 тамирчин оролцож байсан төвхтэй юм а. Энэ жилийн арга хэмжээнд анхны олимпийн наадмуудад оролцогчдоос амьд сэрүүн бага 19 тамирчны 15 нь оролцлоо. Японы мэргэжлийн сумо бүхийн 69 дэх их аварга Хакухо Мухатын даваа жаргалын нэрмжид Хакухо Кап 2018 тэмцээн өнөөдөр боллоо. Тус тэмцээн 9 дэх жилдээ зохион байгуулагдсан юм а. Японы мэргэжлийн сумо бүхийн их аварга Хакухо Мухатын даваа жаргалын санаачлагаар эрүүл Монгол хүүхдүүд андор өсвөрийн сумочтой аврагшил оруулах Хакухо цом тэмцээнийг зохион байгуулж эхэлсэн. Тус тэмцээнд энэ жил 5 насны ангиллаар 21 аймгийн төлөөлөлдсөн 270 тамирч оролцлоо. Тэмцээний 10 насны ангиллалд хамгийн олон буюу 75 тамирч өрсөлдсөн юм а. Тус тэмцээнээс шалгарсан тамирчид Япон улсад болдог Хакухо цом олон улсын тэмцээнд өрсөлддөг уламжлалтай Хакухо цом тэмцээнд оролцож байсан тамирчдын төрөөч энэ жилээс мэргэжлийн сумод барилдаж эхэлж байгааг зохион байгуулагчид онцолж байсан юм а. За Хакухо цом өсвөрийн аврагшлах тэмцээн нэвтрүүлэг зохион байгуулж энэ бас чамгүй урт хугацаа. За энэ хугацаанд бас манай тэмцээнээс олон хүүхдүүд бас амжилттай сайн барилж Япон улсад суралцж байна. За үүний маань бас одоо хамгийн том амжилт үзүүлж байгаа тамирчин бол амарснаа маань өнгөрсөн жил ах сургуулийн анхны гадаад экозоноо болоод одоо мэргэжлийн сумогийн дэвжин нийлсэн оролцож одоо 11 сарын башаад одоо барилгад бэлэн болсон байна. Энэ бол одоо манай тэмцээний бас нэг үр дүн юм болов. За мөн ах сургууль манай тэнд оролцож ирсэн 7 хүүхэд одоо Японд сургуулиудын 100% тэтгэлгээр Японд суралцж байна. Би ер нь анх 7 настайгаас ихч тэмцээнд орж ирсэн. Тэгээд одоо би 4 удаа Япон явсан. Өмнө жил Хакухо Капор Япон явахдаа би 16 удаа ирсэн. Хакухо цом 2018 тэмцээнээс шалгарсан шилдэг 8 бүх Япон улсад болох Хакухо цом олон улсын тэмцээнд эх орноо төлөөлнө. Хакухо цом олон улсын тэмцээн 2019 оны 2 дугаар сарын 3-нд Япон улсын Токио хотод зохион байгуулагдахаар товлогдсон байна. Хөтөлбөрийн төгсгөл та бүхэнд нийт нутгийн цаг агарын мэдээ танилцуулъя.
Эрхэм үзэгчдээ бид та бүхэн цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийн 5 гарагийн дугаараа хүргэлээ. Бидний сонгуульсан эрхэм үзэгч та бүхэнд баярлалаа. Та бүдгийн маргааш ажил үзэд амжилт хүсье. Баяртай үзэгчдээ.